сайн бацгаана уу? Намайг Жижиг Жалам гэдэг. Би кино урлагийн дээд сургуулийг тайз дэлгэцийн жүжигч мэрэгчлэр сурч төгссөн. Төрийн шагналын соёлын гарац цэцгэлтэн, гүр азрахын шар гэгээгээд жүжигийн цохол одоо шар гэгээ бүрийн хэмжээний уран сайхны кино болж нэгэн сайхан шинэ уран бүтээл төрж ийн. Тэгээ энэ кинод бол одоо хорл гарав гэж эмэгтэй дүр дээр ажилласан байгаа. Тэгээ миний дүрийн хувьд гэх юм бол яг өнгөц харагдах байдал нь жоохон ширүүн, нэм хатуу, тийм зарчимд маягийн юм шиг боловч яг ингээд нэг юм гоё зөөлөн маш юм хүн чанартай. Юу гэх юм бэ нэг юм харахад нэг ширүүн дөрөв мөртлөө хамгийн зөөлөн хүмүүс байдаг шүү дээ. Юу тийм гэж би өөрийгөө бол одоо өөрөө дүрийг тэгж харсан. Би чи ерөнхийдөө нөгөө сургуулаа төгссөнөөс хойш шууд Арангай аймагт очиод хөгжим драмын театр жүжигчнээр ажиллаж хагаад сая өнгөрсөн үйл анхны кинонд гол дүрд одоо ажилласан. Энэ бол хоёр дахь одоо гол дүр маань дүрийн ажил маань болж гээ. Тэгээд дэлгэцийн орлог бол бас их тийм хамт олны ерөөсө гайхамшигтай урлаг байдгийн байна гэдгийг бас яг ингээд гоё мэдрээд дурлаад явж гээ. Тэгээ манай монголчуудын ерөнхийдөө бас нэг ёс өв уламжлал энэ дотор бас явж байгаа энэ кинонд маань. Тэгэхээр та бүхэн энэ киног заавал үзээрэй гэж хүсэж байна.